Sanje sompa rabdo she shan dewe chur chur wa dita she che tenpe chun na chenne ter she she Namo thaya gita luta le che ngan tulang tata miye gintang tang towa kunche tang tang che chang Tamche gita tangi che ten do Rangchun songro kunla taiwe me gisang tarwar dobe chungo chang Tsewe chube tangke tsewai Sanje she na namla sowa За дараа сойрхол хүртхийн өмнө бид өөрийн сэтгэл одоо сэтгэл боловсрох хэрэгтэй. Тийм учраас багш нар дээдийн номыг тайлбарлаж айлддаг. Энтхийн эрдэмтд басуу ондууд эцс авидарми одоо гол язор номонд айлдсан байдаг. Домби дамшаа намны дэ лондон дови даны до дензэн жебо марж до төвөр жебо кона юм гэж. Энэ нь Бурхан бүшин шашин дотор нь хуваавал хоёр байгаа. Ишлийн шашин, онлын шашин гэж хоёр байгаа. Тэгвэл Бурханы шашин гэдэг чинь ишлийн шашин, онлын шашин гэж юуг хэлж байна вэ гэхээр ишлийн шашин гэдэг нь маань бол хүн сүжигийн сэтгэлээр дээдийн номыг сонсох. Сонсох. Дээдийн номонд сонсож сүжиглж байгаа эдгээр одоо эрдэмүүд бол ишлийн шашин. Хүн дэдийн номыг хэзээ олон дахин сонсож ирэх зүйлэн бодно төдий чинь нөө тэр хүний сэтгэл одоо ишлийн шашин улам дэлгэрдэг. Нэг талаас хүн мэдхгүйгээс их алддаг. Тэгвэл дэдийн номыг сонсоод нэг сонсох, хоёр сонсох, олон дахин сонсохоор өөрийн сэтгэл ишлийн шашин улам дэлгэрч ингээд дэлгэрснээр мэдхгүй нь багасдаг. Аливаа зүйлийг зөв буруу хийхгүй хэрхэн хийх гэдгийг мэддэг. Онлайн шашин гэхээр сонссон номоо эргцүүлэн бодож хийж болохгүйг нь хийхгүй гэж өөрөө хичээх. Энийг би хэрэгжүүлэх хэрэгтэй гэдгийг хэрэгжүүлж байгаа энэ эрдэм бол онлайн шашин. Бид ерөн хүн уурлах муу, эсвэл хүн өдөр тутам сэтгэл хямраадах буруу, бусдад гомдоод бусдыг үзээ ядаадах муу гэдэг ийм сэтгэлээр өөрөө жаахан хичээх юм бол тэр сэтгэлд нь хичээж байгаа тэр эрдэм бол хичээгээд бий болж байгаа эрдэм нь бурхны шашин хоёр байгаагийн онлын шашин. Ийм учраас бурхны шашин хүний сэтгэл анх бий болох цагаас хүний сэтгэл хэдий ч нэ ууршин улмаар хэдий ч нэ дэлгэрэн тэр бүгдэд тухайн хүнийг улам мэдхгүй байсан мэдүүлж өгдөг. Тэр хүн чадахгүй байгаа муу зүйлийг хаях гээд сайн эрдэм, сайн чанарыг өөртөө бүрдүүлэх гээд чадахгүй байсан бол түүнийг нь бүрдүүлж өх, чаддаг болгох ийм онцлогтой, ийм шидтэй, ийм шашин. Тийм учраас бидний уншлагын номуудад байдаг тийм ээ. Тус амглан гарахын оронд Бурхны шашин. Хэний амтан хим бэ? Бид бүгдийн тус амглан гарахын оронд Бурхны шашин. Яаж тус амглан гарах вэ гэдэг дээр Бурхны шашин хүн өөртөө сэтгэлдээ бий болгоод түүнийг дэлгэрүүлж чадвал тухайн хүний сэтгэлд амар амгалан аливаа зүйлд хандлага нь өөр нэг талаас одоо ёсортхонтой сэтгэлийн хүчтэй хөдөлмөрч ажилсаг ийм болдог. Энэ бол тухайн хүний одоо амар амгалантай аз жаргалтай байх, ирээдүй сайн сайн байх энэ нөхцөлийг бүрдүүлж өгдөг учраас тус амглан тэр хүн бий болгож өгдөгөө. Тэгвэл бурхны шашин гэдэг маань ишлэл онлын шашин энэ хоёрт багтахгүй бурхны шашин гэж байхгүй учраас бурхны шашин гэдгийг бид одоо ганц ном уншуулах одоо зан үйл энэ төдийгөр бурхны шашин гэж төсөөлөх ингэж хандах нь бас учир дутагдaltaй юм байна. Хүн хэдийн ном уншуулах бурхан шүтэндээ дахил өргөх ийм одоо зан үйлийг өөрөө хийх болон бусдаар хийлгэлээ гэд сүжигийн сэтгэл төрөхгүй үнэн сэтгэлээсээ сүсгэлэхгүй байх юм бол магадгүй тэр зан үйл төдий болоо тэр хүний сэтгэл бурхны шашин бий болоог нь шинээр бий болох бий болсон улам аривчих ийм арганд явахгүй юм байна. Тийм учраас энэ бурхны ном бурхны шашныг бид
дээдэлж ач тусын хүртийг гэхэд зайлшгүй сэтгэлдээ бурхны шишнийг өөрөө ихлэ бурхны шин гэж юу вэ гэдгийг таньж мэдээд түүний сэтгэлдээ төрөөг үгэн төрүүлж төрснийг нь улам аривжуулж аривжууллахад хичээх юм бол тань мэдрэгдэн тэр үеэс та бурхны шин гэдэг чинь нэрээ өөр юм байна ингээд тус болох юм байна энэ надад миний амьдрал гэр бол нийгэмд хэрэгтэй юм байна гэж ингэж бодохоор нэг талаас одоо нийтийн үйл муу үйл боловсроод олон жил олон хүмүүс одоо шашин хаагдмал одоо тасарсан мэдээж олон бас тэ өгүүл амнаар дамжуул залгуулж өгсөлт гэхдээ нийтийн хүрээнд бол харьцангуй хязгаарлагдвал байснаас болоод одоо өнөөдөр бурхны шин гэдгийг бэрхшээл тулгархаар ном ашуулдаг зан үйл хийлэгдэг лам хүн гэхээр мэрэг төлөв тавьдаг тэмэл биш үл лам хүн биш гэх маягтай ийм төсөөл үлдсэн байгаа нь бол нэг талаас одоо бид бүгдийн л урдын үйл ингэж боловсрсан байх нөгөө талаар бид хувь хүн бид дор бүрний үгэн дээр анхаарахгүй бол бурхны шин бурхны номын ач тус ихэр ган зан бол амжиргааны нэг одоо юу гэдгийг асуудлыг л зохицуулж өгдөг юм юм шиг ингэж харуул энэ учир дутагдaltaй яагаад одоо цагт шинжлэх ухааны технологи хөгжөөд хүмүүс олон зүйлийг эргэцүүлэн бодох, харьцуулж бодох ийм боломжтой, нээлттэй хувь хүн өөрийн байгаа газраас одоо дэлхийн хаанч бай юмыг судлах, тэнд мэдээл авах боломжтой. Энэ цаг үед бид өөрийн амар амгалан сайн сайхан амьдрах, өөрийн үр хөвгтүүдэд та бүхэн ирүүлэх зөв хүн болгож хүмүүжүүлэх энэ бүгдэд бурхны номонд дайлцсан байгаа энэ бурхны шинийн ач тусыг их мөн чанарын бодит байдлаас нь бодит талаас нь харж ингэж үзүүл зохистой. Тэгвэл бурхны ном гэдэг чинь нэг талаас хүн эрүүл байхаас жаргалтай байхад өөрөө сэтгэл их зүв байх хэрэгтэй байна. Өөрөө тэдгэрийн зүв байх аргыг сонсох хэрэгтэй байна. Үнийг сонсоод нэг сонсоод орхичих биш. Түнийг эргэцүүлэн бодож амьдралдаа хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Ингэж хэрэгжүүлэхэд магадгүй урдын үүлэр юм уу гадны цөв нөлөөгөр би өвдөд байх юм уу эсвэл гадны процесс сад ийм тохиолдох үед ном ашуулдаг түн засал гүрэм хийлэгдэг ийм аргууд бол бурхан бог шимрөө айлдж өгсөн ийм учиртай тийм болохоор бид бурханы номын шүтэн анхааран аван дээр үес бид улам жилж ирсэн энэ бурханы шашныг ганцхан нэг нь биш аль болохоор бүрэн цогц байдлаар нь шүтдэг бүрэн цогц байдлаар нь шүтхийг өөрөө эрмэлздэг байх хэрэгтэй юм байна. Тэгээ энэ талаас та бүхэн дээдийн ном сайн сонсох хэрэгтэй. Сонсон гэхлээр заавал сургалтанд суу, эсвэл лом бол сахил хүртэхсэн өгтгөнч биш. Ягаад гэхлээр хүн өөрөө сайн сайхан байхын тулд сайн сайхан байх одоо нөхцөлийг өөрөө бүрдүүлэх хэрэгтэй болохоос шүү. Өөрөө зүгээр байгаад бусдаас одоо хүлээгээд тэр ганц ирэхгүй. Тэгвэл өөрөө бий болохын тулд та номыг сонсож сонсон гэхэд өнөөдөр хөдөлгөөний төгжрэл донд ном сонсох боломж байна. Магадгүй хүн энэ тэнд явахдаа эсвэл өөр ажлыг амжуулах үедээ бас номыг сонсох боломж байна. Ном сонсно гэхэд байга гэр орондоо 5 минут 10 минут гаргаад сонсоод байгвал нээлттэй боломжтой. Дээц багш нарын олон номын ах нарын маань номын тайлбарууд байдаг. Энэ бүгдийг тав хүн бас амжилттай номыг сонсоорой. Энэ ном бурхан багш ингэж ном сонсч байж өөрөө зовлонгоос ангиж ирсэн. Ийм учраас би энэ номыг сонсъё. Сайн сэтгэлээ төвлөрүүлээ сонсоод үз. Тэр нь гарч байгаа номын утга бодит амьдралд нийцэж гэнэ үгүй гэнэ үү? Тэр нийцэж ивэл нэрээ тийм байх шүү гэж итгэсэн үнэмшил, итгэл үнэмшил танд төрж байгаа чинь сүсэг. Тэр сүсэг бол таны сэтгэл төрж байгаа ишлийн шашин, бурхны шин бий болж байгаа тэрээ. Үүн байгаагүй байсан бол шинээр бий болж байгаа тэр түүний бие болгоо зогсохгүй тэнд гарсан номын утгыг нэг ч ихсэн эргэцүүлж бодоод амьдралдаа нэг удаа ч ихсэн хэрэгжүүлэх юм бол онлайн шашин таны сэтгэл бие болоогүй л бие болж байна. Энэ хоёр улам өдр тутам бодоод байхын хэрээр энэ улам дэлгэрдэг. Бурхны шашин дэлгэрнэ гэдэг дэлгэрүүлэх нь голом хорог хийд орн бидний үүрэг. Гэтэ дэлгэргэл хэний гэхлээр хувь хүний сэтгэл дэлгэрч түүний одоо ач тусаар хүний амьдралд нь орчин тойронд нь улс нийгэмд нь эерэг ийм үр дүн гардаг ийм учиртай монголчуудын амьдралын олон зам заншил олон амьдралын хэм маяг бур
бурхны шишний хүн явуул сэтгэл зүв байх вэ? Хүн явуул сэтгэл зүв байхаас гадна үүлийн үр, шүтэн барилга эдгэрийн үднэс хүнд муу үг хэлэхгүй, хүн өрөө нүглийн муу үйлдэлийг хийхгүй байх вэ гэдэг энэ бүгдийг амьдралын хэмнэлд нь, амьдралд нь одоо таарсан байдлаар ёс заншил энэ бүгдээр ингэж өвдөцсөн мөн үлдээж гэсэн учраас бидний амьдралын олон одоо зарим хүн мэддэггүй энэ ёс заншлууд бурхны намжаахан сонсоо учир нь тайлагдах ийм байгаа. А энийг бол олон зуун жилийн хугацаанд шалгарсан нэрэл одоо энэ арга гүний юм байна. Жишээлх юм бол ардын үгөөгөө одоо зүрдцүү эдгэр үгүүд бол цанаа одоо үүлийн үр шүтэн барилтлага одоо энэ бүгдийг энгийн амар хэлбэр болгож бидэн үдээсэн ийм одоо ардын үг байгаа. Энэ бүгдээс бид бодох хэрэгтэй. За тэгвэл ахаа түрүү эхнээс нь ярьсноо нэг ахин тавханд одоо бараа өөр байдлаар тайлбарлах гэж оролдъё. Бид бурхны шашин, бурхны номыг одоо сүсгэлж ач тусан яаж хүртэх вэ гэдэг дээр гол бид өөрөө хичээх хэрэгтэй байна. Өөрөө хичээхдээ яаж ихээр ер нь бурхны ном одоо хүнээр бол нүд айдал гол баримтлах зүйл юу вэ гэхээр үүлийн үрийн энэ үзэл байгаа. Тэгэхээр үүлийн үр гэдгийг мэдхгүй л сонсоод мэдсэнээ эргцүүлж удаад нэрээ үүлийн үр гэдэг чинь хүний амьдралд ямар байдлаар үүлийг хурааж байна, ямар байдлаар үүл боловсрч байна эдгэрийг эргцүүлэн бодох хэрэгтэй. Эдгэрийг эргцүүлэн бодоод хүн амьдралдаа би энийг амьдралын шаардлага яалтчгүй байдлаар хийхээс өөр аргагүй болвол одоо жишээлх юм бол хөдөө амьдарч байгаа хүмүүс одоо хот суурьнд байгаа хүмүүс ч бай одоо ичээ идэх үр хүүхэд гэр бүл ах дүүгээ өсөхгүй тулд бас мал гаргах хэрэгтэйгээд ийм үл хийхээс өөр аргагүй тохиолдол гардаг. Хэрвээ тийм үед гэмшид наминчилж түүнийг яаж гэм нүглийн наминчлах уу арилгах уу энэ бүгдийг сонсож амьдралдаа хичээвэл тэр бурхны шашин таны амьдралыг зовлон муу юмас одоо аварч хаа аврагдаж байгаа та өөрөө хичээж аваргаж байгаа тэр түүнийг бурхан багшийн айлдвар дээц багш нарын айлдвар сургаалыг та сонсож энэ бол ишлийн шашин танд төрж байгаа тэр сонсоод би нэг хийхгүй юм шүү гэж муу юмыг өөртөө нэг удаа бодоод орох биш дахин дахин түүнийг өөрийгөө хянаж хийхгүй төлөө хичээх нь одоо онлын шашин танд бий болж байгаа тэрээ. Ингиж бий болсноор та яг наанаа бол хүн ёсортхонтой сэтгэл зүв байгаад сайхан амьдарч байгаа юм боловч цаана тэр бол бурхны шашин ишлэл онлын шашин танд амар амгалантай аз жаргалтай сайхан амьдралыг бий болгож өгч байгаа юм байгаа. Үүний цааш нь улам ахиулаад за өдөр тутамд хүн ийм байт юм бэ? Ер нь одоо бидний ойр дотны хүмүүс бид ялгаагүй өөлтөлдөг, өвддөг, одоо өхийн зовлон амсдаг. Энийг хинч тойрохгүй байна. Түүнээс гадна одоо хүссэн үйл хэрэг нь бүтдэггүй. Хүсээгүй бэрхшээл сав дотор нь аяндаа өөртөө тохиогоод байдаг. Одоо хамгийн хайртай ойр дотны хүнтэйгээ уг нь олон жил хамт баймаар байдаг гэтэл тэдгээр хүмүүсийн цаг усаар насны хэмжээнд болоод ямар нэгэн байдлаар одоо хац ийм зовлон тохиодог. Одоо муу хүнтэй уучрахгүй байх юмсан гэтэл муу хүнийг бидний дэлхийгээс байхгүй болгож одоо болох чадахгүй. Ягаад гэхээр тэр бол эхлээд өөрөө сайжирч байж одоо олон үе шаттай явах болохоос биш. Өөрт нь нэг муу хандаад байгаа хүн байхгүй болгоод тэгээд би өөрөө аз жаргалтай амьдрах нь бол тэр бүтэхгүй. Оо гэх мэт орчлонд ийм одоо бэрхшээл байгаа. Энэ юу юм зогс би яаж ярих вэ гэхлээр би өөрөө зүгээр байгаад одоо муу хандаад байгаа хүний дуусан гэж тэр бүтэхгүй. Харин би өөрөө өдөр тутам амьдралаа одоо үр хөөхөд одоо албан газар хаана ажилладаг вэ тэр бүгдийг хүм улам хичээхээс гадна өөрөө өдөр тутам өөрийн сэтгэл рүү өнгөж миний сэтгэлд ямар муу бодол эргэлдэж байна, миний үг үлдэлт ямар буруу юм байна, магадгүй хүн арих удаа байх юм уу, магадгүй хүн одоо мөрөөдө тоглодог байх юм уу, эсвэл одоо гэр бүлээ зоохоор ямар үйлдэл хийдэг вэ, тэр бүгдийг энэ буруу шүү гэж эргэцүүлэн бодох. Яагаад тэр таны үйлдэл ирээдүйд зовлонгол гарах ийм үйлийг хурааж байгаа учраас
нүүдлээс буруу үйлдэлээс зовлон гардаг тэр би өөрөө хийгээд байж болохгүй гэх тэргүүтэй ингэж өөлийн үрийг амьдралдаа хэрэгжүүлэх юм бол та дэдийн номыг нэг жаахан сонссон чинь хэрэгжүүлж амьдралдаа ач тусын хүртэж байгаа нь энэ. Энийг та бүхэн бас амьдралдаа эргэцүүлж өдөр тутмын одоо хэвшил болгоосаа гэж одоо номон тайлцсан байдгийг дамжуулах байна. За түүнээс гадна хүн санаа бийвч муу юмыг болж чаддггүй, сайн зүйлийг хийгээд бас дадуулж чадахгүй юм байдаг. Тэгээ ийм үед ямар арга байна вэ гэдэгтээ таны буюу хөрөхгүй магадгүй бурхтын айц ялуу бусдын дэм хятад өвөө эмээ хөшчүүл одоо тарин унш уншлаг унших гэж эхэндээ цаасан дээр бичсэн хэвлсэн ийм уншлагыг харж уншуулдаг улмаар тодорхой хугацааны дараа цээжилчдэг. Ингээ өдөр тутам унш болчихно гэсэн үг биш. Энэ бол хүн тэр уншлаг уншиж явах үед унсны буян гэж байгаа. Магадгүй хүн уншиж байгаа уншлагынхаа утгын жаахан бодоод утгын бодон бодон унших юм бол утгын бодсон буян. Түүнээс гадна гэр бүлдээ магадгүй одоо хүүхдүүдээ сонсохдоор бусад хүмүүс хүмүүстэй харагдахаар ингэж унших юм бол тэр хүмүүс тийм номыг сонсгосон, тийм буян хийж байгааг харуулсан, ийм буян бас ураадаг. Энэ бүдээс одоо уншлаг тарин унших бол төрөнд хэлсэн айдалаар ажил бүтэхгүй байвал тэр буян хүрэхгүй байсан бол буян хурааж ажил нь бүтэх. Хүн биеийн өвдөө уншин олдохгүй ч юм уу, уншин тогтоодлооч эмчилгээг нь үр дүнтэй болохгүй ч юм уу, эмчилгээг нь үр дүнтэй болж итл өөр нэг өвчин нэг саад гараад байх ч юм уу, ийм үед хүн буян дотоод байдаг. Тэр үед уншлаг унших юм бол тэр хүн буян хурааж буянаар тэр хүний алсан байна. За. Тэр хүний бие эрүүл байхад ийм тустай. Тэгэхээр уншлаг уншдаг байх бас их чухлаа. Түүнээс гадна ер нь зовлон бий болгохдоо нүгэл учраас нүглийн намжлах арганд мөргөх байгаа. Тийм болохоор гэртээ эрүүл мэндч тустай. Одоо энэ уламжлалын олон одоо багш хүмүүс нийтэд бас энэ танилж ярьж байгаа гэж би сонссон. Мөргөх их чухал. Тийм болохоор өөрийн гэр орондоо байгаа газраа одоо сунж мөргөх, үгүмэг гэхэд таван гишүүнээр хурангуй мөргөх. Эдгээр нь бол буюу хураахаас гадна нүглийн намжлах. Түүнээс гадна одоо уншлагыг уншихдаа бид цаг завааса шалтгаалаад олон уншлаг унших чадахгүй бол одоо дөрвөн итгэлийг түүнээс цаашаа боломж байвал мэгзэн унших нь их онцгой. Ягаад вэ гэхэлээ өнөөдрийн одоо бог зоохвийн даган сойрхол гэж Монголд одоо хэлж заньсан болов. Тэнд бол одоо эргэсэмж идэвч жанан гэж даган сойрхол гэж язгуурын гурван бурханыг ерөхийн бүтээхийн даган сойрхол гэж хэлдэг. Өнөөдрийн энэ бог зоохвийн энэ даган сойрхол гэхэд хүн энэ сойрхлыг хүртээд мэгзэн унших юм бол одоо мэгзэн уншихын нийлүү айц чиглэлтэй язгуурын гурван болхон бог зоохоод өөрийн сэтгэлд их юм уу өөрийн одоо залбирахад илүү ойр болох ийм ач тус улмаар мэгзмийн үднээс нэм бүтээл бяцлал хий тарь мэгзмийн тоонд хүргэе гэвэл бас энэ даган сойрхлыг хүртээ тоолвол тэр нь айц чиглэлөв илүү нэг талаас эрэхтэй гэх мэт ийм олон ач тустай учраас мэгзмийг унших нь яг онцгой. Хэрвээ та бүхэн мэгзэм уншдаггүй байсан бол мэгзмийг уншаасай. Мэгзмийг уншихад илүү утгыг нь ойлгож, айц чанарыг илүү хурдан унших нь өнөөдрийн энэ сүсгийн холбооны номын нөхдүүд энэ номыг та бүхэн дүртэх энэ замыг хийх хэрэгтэй гэдэг нь бас эндлийн ач тус олон хүн тустай гэж бодсон байна. Ингээ та бүхэн дэдийн номыг анхаарал авч амьдралдаа ач тусын хүртэхэд Бурхны шашин гэдгийг одоо зам үйл төдий биш өөрөө хичээх хэрэгтэй. Өөрөө хичээх юм тулд юу хичээх вэ? Юу одоо би анхаарах уу гэдгээ мэдэх хэрэгтэй. Мэдхийн тулд ном сайн сонсох хэрэгтэй. Тийм учраас ном сайн сонсоосой гэж та бүхэн одоо уриалж хэлмээр байна. За энд бол Бурхан багш айлдсан 84,000 номын цогц гэж Бурхан багш 36 нас өдөр
зоглох үедээ бурхан болох цохолыг үзүүлээд 81 нас өдөр зоглох хүртлээр Дэдийн номыг айлдсан. Ингиж айлдах энэ бүгд айлдуурын одоо 84,000 номын цогцыг айлдсан гэж Дээц багш нар номондоо айлдч үлдээсэн байдаг. Тэгвэл бурхан бошиг айлдсан 84,000 номын цогцын гол огшин нь бол одоо Ханцшүүд Дандрын аймгийн энэ номлол энэ одоо өвцсөн байгаамаа. Тэгвэл бурхан бошиг 84,000 номын цогцын гол одоо огшин болсон Ханцшүүд Дандрын аймгийн эдгээр номлолын хураангуй нэг бол ахад түүнийг дахин хураавал одоо мэгзэн болж хураагдчих байгаа гэж энэ Банжин бог тэргүүдийн дээцүүд айлдсан байдаг. Ийм болохоор одоо мэгзэн гэдэг энэ залбирал маань одоо бог зонхыг язгуурын гурван бурхантай нэг мөн чанартай одоо өөрөө төсөөлж үүсгэн залбирч байгаа соёрхол залбирал ийм байгаа. Тэгэхээр мэгзмийг унших юм бол хүн Ханцшүүд Дандрын аймгийн гол огшимыг уншиж байгаа. Бүр цаашаа дэлгэрүүлвэл бурхан бошиг айлдсан 84,000 номын цогцыг одоо гол огшимыг уншиж байгаа учраас тэр бүгдийг уншиж байгаа. Тэр бүгдийн айц чандыг хүртэх ийм боломж бүрдэж байгаагаараа мэдсэн их онцгой юм байна. Бидний жаахан байхад одоо эргээд бодоход настай тэр үед энгийн хувцастай байсан боловч одоо лом хүмүүс олон байсан байна. Тэдгээр хүмүүс төр хаяа одоо орох ийм үед бол одоо мэгзэн унших гэж хэлдэг байсан. Тэр үед олон хүмүүс хэлжсэн ийм нарийн учиртай нандин айц чанартай учраас хэлдэг байжээ. За тэгвэл бог зунхын дараа сонирхол дээр бог зунхуу маань өөрөө яагаад бид бог зунхын дараа сонирхлыг хүртэх болов? Хүртвэл ямар ач тустай? Ер нь бог зунхуу маань энэ мэгцмийн үднээс залбирч маань ямар учиртай вэ гэдгийг одоо мэгцмийн одоо уншлаг үгтээр холбоод бас жаахан тайлбарыг хүрхэн зүйтэй байх. Мэгцэн маань эхлээд бог зунхын багш Эрендава химэх багш нь одоо бог зунхуут айлдаж харьсан гэдэг түүний зарим үгийг нь өөрчлөв. Бог зунху энэ над эхлээд бог зунху багштай Эрендава багштай мэгцмийг одоо зохион өргсөн гэдэг. Гэхдээ зохиосон нь бол Манчир бурхан бог зунхуут хайрлж түүнийг цаашаа өргөсөн гэж ингэж тайлбарууд байдаг. Ингээд 99 багштай бүгд зохоо зохиож хайрлах багш нь энэ надад арай тохирохгүй байна. Харин өөрт чинь тохирно гэж зарим үгийг нь өөрчлөөд буцаагаад бүгд зохоо ажиллан хайрлсан ийм залбирал гэж номонд айлдсан байдаг. Тэгээ мэгцмийн хэн зохиосон бэ гэдэгтэй одоо Манчир бурхан зохиосон гэдэг. Энэ айлдвар бол мэрэгдүүдийн гол одоо айлдварт байдаг. За эхнийх нь Мэгмэд зэвэ төрчин 60-аас гэдэг дээр одоо зорилт өгөө их эндэрлийн их гуусан одоо 60-аас бурхан гэж ингэж үг нь өгүүлж байгаа. Энэ үе дээр бол бид багш бог зунхыг 60-аас бурхантай ялгаагүй нэг мөч чанартай гэж бодож одоо залбирах бог зунхын эрдмийг ингэж энэ талаас нь бодвол илүү ач тустай. Ягаад бог зунхын 60-аас бурхантай нэг мөч чанартай гэж өгнө гэхээр бог зунхын намтар дээр байдаг бог зунху замбуулан одоо төрөл болгох цохол үзүүлэхийн өмнөх ээж нь нэг шин зүудэлсэн байдаг. 60-аас бурхан заларч байна. 60-аас бурханыг ухтна гэд олон хүн цугулсан. Тэр дунд ээж нь хүмүүстэй хамт байна гэж байна. Ингээд ээж нь олон хүмүүсийн хамт 60-аас бурханыг ухтах гэд иргэн тойронд хараад байсан 60-аас бурхан бурхан залгч руу харагдахгүй. Ингээд ээж нь дээшээ тэнгэр лүү хартал тэнгэрээс одоо бурхан таван өнгийн гэрэл цацруулсан тойроод олон тэнгэрийн охид төгөөд олон шавь нугуудыг тойруулан тэдгэрт ном номлон огтргоогоос доошлж байгаа бурханыг ээж нь хардаг зүудэндээ. Ингээд бурхан доошлох тосмоо улам жижигэрсээр угаад ээжийнх нь одоо тэрүүн дээр орой дээр ирэх үед тохой дээр хэмжээтэй болоод ээжд нь шингэчдэг. Энэ үед бурханыг даган ном сонсч байсан тэдгээр нөхөд бурханыг ухтах гэж байсан
хүлийн цугласан хүмүүс бүгдээрээ оо бурхан энд байна штэ гэд ээжийг нь хүндэтгэж дахил өргөж байгаа ийм зүг зүдэлсэн байдаг. Энэ нь бол Жарисыг бурхан бог зунхын дүрээр хүүн болж мэдлэх ийм цохол үзүүлэхийн одоо шинж байсан. Гүүгээр бог зунхуу Жарисыг бурхан бог зунхын дүрээр залаасан учраас мигмид зэвэ төрчин Жарисыг зориулт өгөн болгоолын их гуусан одоо Жарисыг ариа бол бурхан гэж бог зунхуу залбирч байгаа. Түүний дараа Демичин бие бомбо чин бие яа хэр өгөө болгоолын эрэхэд одоо мансшир буюу зүүлэн их шиг мачир бурхан гэж ингэж залбирал дээр гарч байгаа. Энэ нь бол бог зунхыг мачир бурхан бог зунхын дөрөөр заларсан ялгалгүй нэг мөч чанартай гэж ингэж бид залбирч байгаа. Энэ ягаад бог зунхыг мачир бурхан гэж залбирах болов гэдэг дээр бурхан богш башил үндө үзүүлсэн байгаа. Бурхан богш мачир бурхан өөрийнх нь одоо шадар туслахаар боцодын дөрөөр хажууд нь заларч явах үед ирээдүйд одоо цөөн цаг болох үед өөрөө ирээдүйд цастын оронд очиж амтны тусыг бүтээнэ. Тэр үед гандан хэмээ хийд байгуулна. Лусан гээд алдартай байна. Он хэмээх айлдварыг айлдж байсан. Энэ бошил үндэнгийн давуу Манчир бурхан зам болон 1357 онд бог зунхын дүрээр төрөл болгох цохолыг үзүүлсэн учраас бог зунхын Манчир бурхантай нэг мөч чанартай Демич хэмээ Вамбу хэмээ Ян гэдэг үгэн дээр залбирах хэрэгтэй байгаа. Түүний дараа Ганжи хавь зүжин зохоова гэж шууд башаа дөрвөн шатар уншдаг. Хэрвээ энэ үедээ дөдөө мэлүү жүнзэн савьяда гэж уншаагүй байлаач тэр утгыг Ганжи хавь зүжин зохоова гэдэг дээр багтааж бодох хэрэгтэй гэж номон дайлсан байдаг. Тэгвэл дөдөө мэлүү жүнзэн савьяда гэж гурав дахь мөрийн утга нь юу гэж байна вэ гэхээр шулуунсын өмгийг хоцролгүй даран цохоогч нууцын эзэн буюу очирван гэж ингэж альцсан байгаа. Энэ нь бол бог зунхуу очирван бурхантай ялгалгүй нэм үе чанартай. Яагаад гэхээр аав нэг шин зүүдэлсэн байдаг. Очирван бурхан Жанлуужин хэмээх хүрийн залардаг орносоо гэрэл цацарсан одоо очир шидээд тэр очир нь бог зунхуу ээжийн ээжд нь шингэчлээ гэж зүүдлээд өглөн сэрээд аав ийм зү зүүдэл их хүч чадалтай хүү төрөх шинж юм болов уу гэж бодсон. Гэвч тэр нь бол очирван бурхан тэдний хүү нь болж төрөх ийм цохол үзүүлэх шинж байсан гэж хайлтсан байдаг. Ийм учраас очирван бурханыг нэг мөч чанартай гэж үзэж байгаа. За тэгвэл ахад эхнээс нь Жарисыг бурханыг яагаад одоо язгуурын гурван бурханы нэг гэж нэрлэж байгаа. Жарисыг бурханыг яагаад их гуус энэр нь югуулсан гэн их гуусан гэж энэ нэгдсэн залбиралд одоо айлдсан байна вэ гэхээр бурхан бүгдийн энэр нь югуулсан гэсэн сэтгэл төрсөн тодорсон Жарисыг бурхан тэр утгаар энэр нь югуулсан гэн гуусан. Түүнээс гадна Жарисыг бурхан бодсодын цохолыг үзүүлж амтны тусыг цохохдоо энэр нь югуулсан гэсэн сэтгэлийг голлон одоо анхааран авлага болгож хичээж байсан учраас ирээдүйд бурхан болон бурхан болохдоо энэр нь нүгүүлсэн гүн сэтгэлийн гол мөн чанар болсон бурхан болсон. Ийм учраас энэр нь нүгүүлсэн гүн их гуусан гэж ингэж одоо эрдмийг нь нүгүүлсэн байгаа. Тэгвэл энэр нь нүгүүлсэн гүн их гуусан гэдэг дээр зорилт өгөн гэж үг урд нь байгаа нь бол бид заримдаа одоо над мэтийн хүн бол бусдыг хараад энэр сэтгэлийг бодохдоо үн бүтсэн юм шиг байдлаар бариад ингэж энэр нь нүгүүлсэх сэтгэлийг бодоод байдаг. Энэ нь бол үнэн бүтсэн гэдэгтэй холиод байгаа учраас зорилт өгөн инэрэл бол чатаагүй. Жишээлх юм бол илбийн хүнийг хараад илбийн хүнд инэр сэтгэл төрүүлээд байх нь бол одоо тэр илбийн хүний хүн үнэн гэж байна. Жинхэнэ хүн гэж бариад бодоод байгаатай адилхан гэж үздэг. Тэгвэл Жарисыг бурханы амтыг инэрч байгаа, инэр нь юусэн гэсэн сэтгэлийг үүсгэж байгаа нь бол үнэн бүтсэн гэж огтхонч тийм сэтгэлтэй холихгүйгээр үнэн бүтсний зорилт өгөө энэр нь нүгүүлсэн гүн сэтгэлийг үүсгэдэг. Тийм учраас мигмид зэвэ буюу зорилт өгөө үнэр нь нүгүүлсэн гүн их гуусан гэж ингэж айлцсан. Энэ нь бол бог зунхуу амтан бүгдийг энэрч хоо. Жарисыг бурхан ясаны энэр нь нүгүүлсэж байгаатай яг ялгаагүй энэрдэг гэдгийг
энэ ихний одоо шат буюу мөрөнд альцсан байгаа учраас та бүхэн мэдсэн уншихдаа бас энэ утгыг бодоорой. Түүний дараа Манчир бурхны яагаад язгуурын гурван бурхны нэг гэвэ? Эндэр нь өгүүлсэнгүй язгуурын гол бурхан Жарэсүг бурхан учраас язгуурын гурван бурхны нэгд Жарэсүг бурхан гэж альцсан байна. Ахаа бурхан бүгдийн бэлэг бэлгүүн буюу болгоолын гол бэлэгдэл нь Манчир бурхан. Тийм учраас нэг язгуур төрлийн гол бурхан Манчир бурхан гэдгээр энэ дээр язгуурын гурван бурхны нэг гэж байна. Тэгвэл Манчир бурхны яагаад бэлэг бэлгүүн гол бурхан гэвэ? Хэр үгүй болгоолын эрхэт гэдэг нь аливаа ямиг болгохдоо эндүүрэл эргэлцэх өчнөгч хэр байхгүйгээр тийм алдаа эндүүрэл байхгүйгээр бүгдийг болгоод ийм бурхан учраас Манчир бурхныг тэр бүгдээс хамгийн эрхэт яагаад эрхэт гэсэн бэ гэхээр өмнө амтны төсөөг цохоох бодсодын цохоолыг үзүүлэхдээ аливаа юмсын мөн чанарыг хамгийн нарийнэг одоо түргэнээр болгох энэ цохоолыг голлж улмаар бурхан болохдоо бурхан бүгдийн болгоол бэлгүүн дүрсэн тодорсон ийм бурхан болж бурханы хүтийг олсон учраас хэр үгүй болгоолын эрхэд энэ язгуурын одоо нэг гол бурхан гэж ингэж альцсан байдаг. Тэгвэл бог 100% аливаа юмыг болгохдоо үүнтэй ялгаа Манчир бурхантай ялгаагүй ингэж болгоод юм байна гэж бид энэ дээр бодох учиртай байна. Гуравт нь очроон бурханы бас язгуур гэдэг нь амьтанд хорлоод байгаа шулмас элдвийн муу хорлол хийгээд хүргээд байгаа тэдгэрийг даран цохоохын одоо хүч чадлын гол бэлэгдэл болсон бурхан очроон бурхан. Тэгвэл очроон бурхан маань хүч чадлын гол язгуурын бэлэгдэл бурхан учраас язгуурын гурван бурхны нэг гэж байна. Очроон бурхныг шулуусын омгийг хоцролгүй даран цохогч гэж альцсан байгаа нь бусдад хор хүргээд байгаа тэдгэрийг даран цохоход цохоохи гол бодсадуу байх үе цохоолоо болгож улмаар бурхан болохдоо тэдгэрийг даран цохох хүч чадлын бэлэгдэл болсон ийм бурхан болж бурхны хотыг олсон учраас хүч чадлын бэлэгдэл бурхан түүнээс гадна шулуусын омгийг даран цохогч гэж ингэж альцсан байгаа. Савын даг гэж нууцын эзэн гэдэг нь бол бурхан багш таалал болох цохоо нэрвэн дүр үзүүлэх цохоолоо үзүүлэхийн өмнө одоо судрын ёсны ер нь бурхны шинийг уцрын химээх одоо шавьда гол дараа шашны эзэн гэж орлооч болон үлдээсэн. Тэр дундаас бэлүү баримтын судрыг анандад гол хариуцулж хүлээлгэж өгч нууц тарны шашныг очроон бурханд бодсодын дүрээр шатралж бахт нь хүлээлж өгсөн учраас очроон бурханыг нууцын эзэн гэж ингэж энэ мэгцэн дээр альцсан байгаа. Энэ гурван ихний мөр хэрвээ дөрвөн мөрөөр оншвол ганжи хавь зүгжин зохоо гэдэг дээр шулуусын омгийн хоцроолгоо даран цохогч очроон бурхан гэдэг энэ утгыг ганжи хавь зүгжин зохоо дээр бодоорой. Хэрвээ таван шатаар таван мөрөөр оншвол өөрийнх нь үгэн гарч гоо дээр бодно гэж ингэж альцсан байдаг. За дөрөвт нь ганжи хавь зүгжин зохоо гэдэг энэ хэсэг дээр цастын мэрэгдийн оройн чимэг одоо бог зохоо гэж үгэн ингэж альцсан байгаа. Энэ бол бог зохоо тэр үед олон мэрэгдүүд байсан. Гэхдээ мэрэгэн хүний эрдэм ариун явдал сайн сэтгэлийн эрдэм гэх мэт энэ бүгд гуруула бүрдсэн шашин амтан туслан гэсэн урдны ёрол бүгд бүрдсэн байсан бог зохоос үр байгаагүй. Энэ утгаар цастын мэрэгдийн оройн чимэг хамгийн дээд гэж хэлнэ гэж мэгзэмийн бивэн дотор нэг мэрэг хүн тэг тайлурсан нотлсон байдаг. Өөр нэг нь бол тэр үед хоосон чанар гэдэг дээр олон хүнд эндүрэл ташаа ойлголт байсан бол бог зохоо залгарч хоосон чанар гэдгийг зөвөр нийтэд таниулж тэр номлыг айлдан үлдээсэн учраас энэ утгаараа бог зохоо тэр үед мэрэгдийн оройн чимэг байж хоосон чанарыг зөв одоо андуургүй нотлон болох буюу тодорхой болгож өгөөд хоосон чанарын үүднээс анхаарал нуудаг нууц тарина. Тэр дундаа ханьсан шиг дандрын ёс, тэр дундаа
одоо илвэн бие тэргуутан энэ бүгд одоо ансийг урд тодорхойгүй олон хүн яах вэ гэдгийгсээ мэдэхгүй байсан. Энэ нарийн нэрээ эрдмүүдийг тодорхой болгож айлдж өгснөөр мэрэгдийн горын чимэг гэж энэ алдрыг хүртсэн. Ингээд зонхуу гэж яагаад хэлсэн бэ гэдэгтээ лагшин мэдлсэн газар нь сүнгэн их ургадаг тийм ам байсан. Тэгэхээр сүнгний ам гэсэн үг байсан учраас тэр газар мэдлснээр одоо зонхоо ваа гэж ингэж одоо алдарсан гэж бас тайлсан байдгийн билээ. Хамгийн сүүлийн лусан давгийн шавлаа суманы лусан давгаа гэдэг бол бог зонхвь гисэн сахил хүртэхэд чожи дунуурын чинь бошин харилсан алдар. Шавлаа гэдэг нь үлмэд сойрхлын талбиа гэж байна. Тэгээд сойрхлын талбиа гэдэг дээр бид айлтгалыг өргөе гэсэн үг ээ гэж бичиж ламгаа одоо тайлбар номон тайлсан байдаг. Тэгээд айлтгалыг өргөе гэдэг юу хүсэж байгаа тэрийг одоо айлтгах гэсэн үг. Тийм болохоор солонд гэдэг үгэн дээр бид айлтгаж залбирах юм байна. Ингээд залбирахдаа төрөнд хэлсэн айдалаар би өвдөд байна. Мөнгө төгрөг олох хэрэгтэй байна. Эсвэл одоо нэг ар сар амьдралын энэ насны ийм зүйлийг эхлээд битгий бодоо. Эхлээ та хойд нас цаашид энэ орчлонгийн зовлонгоос хагацсах. Бүр цаашлах нь бол өөр энэ насны ээж ачтай гэр бүл ойр дотны хүмүүсээ энэ зовлон бүгдээс би хагцуулж өгье. Түүний тулд би эрүүл байх хэрэгтэй байна. Түүний тулд энэ хөөцөлдөж байгаа ажил бүтвэл тустай байна гэж ингэж залбирвал энэ бас номын зүгт явах. Ингэж залбирсны одоо үр дүн ач тусан тэр ажил бүтээл дуусчихгүй. Ийм учиртай учраас тавхын солонди буюу одоо сойрхлын талбай айлтгал үргэ гэдэг хэсэг дээр алс хэтийн хэргийг бодож залбираарай гэж хэлэх байна. Ингээд бог зонхвь их дүүчийн өдр маргааш тохиохч байгаа. Тэгээ миний хувьд одоо сайн энэ номыг одоо чадах тийм хүн биш л дээ гэд одоо сүсний холбооноос ийм ном ярих хэрэгтэй байна гэд юм гээд би бас багштай айлтгах сэдэв багш тавих хэрэгтэй тавихд ийм юм анхаараад энийг ингээрэ гэж одоо багш маань намаа буюу зөвшөөрөл хайрлж улмаар одоо хам ламгой болон бусад одоо асуух айлтгах ламнар тавхан айлтгахснуу гэж асуусан тэг айлтгасан одоо тавиулаарай гэж ингэж айлтсан гэсэн ийм бүгдийг одоо нөхцөл ингэж бүрдсэн ийм шалтгаан тохиосон учраас өнөөдөр энэ номыг би бас одоо хүртэх ийм одоо үүрэг оногчод байгаа. Тэгээ энэ номыг анх 70 хүшаас би хүртэж байсан. Хит хүртсэн. Тэгээд одоо демолоч ерэн бочи гэж алдартай ачтай багш маань байсан. Бош жүдөө татсан олон өнөө ном айлтах сүүлийн өдрний номыг хүртээсэн. Улмаар бош дараа барууд морилоод лосуулын хийдэг одоо хандал хавчмын тайлбар номыг живжи панку тичин юм болоомын зохиосон номыг одоо хөтөлбөрийг бас нэлээ олон хоног айлдсан тэнд бүтэн суугаад тэнд жүдүү татсан багшаас хүртээд улмаар тайлбарын багш өөрөө бас айлдаад тэ ийм яг тохироо бүрдсэн учраас тэр жилийнхаа цагаан сарын амралтаар гомд бах үедээ одоо бүтээлтэн суугаад ингээ дараа зарим дээцүүдийн цохосон энэ дагуу нямбад сух чогн байдаг зам уул сүл жинсрэг нүртэл байдаг нэг жинсрэгийн бас нэг өргөх ийм бас хувь тохосон ийм байгаа. Тэг өнөөдрийн одоо богдламын дагаан сойрхлын бэлтгэл номын тайлбараа энэ хөргий. За тав бүгд одоо өнөөдрийн энэ цугласан байгаа бацаан дүгнэ. Энэ бацаан дүгнэ.